За, энэ шүтлэг чамд зориулъя. За, энэ контентын албан ёсны ивээн тэтгэгч Simon Mongolia. Воо, энэ хараа штэ. Walker Park. За маа. Nice. Okay. Oh, that's what I'm talking about. Бас хөнгөн шингэн байна те. Тэгээ энэ гоё өнхдөг болчихсон байна. Тэгээ ингээ бөмбөгөө гоё өнхөөд авчдаг. Багийнхаа юм шиг өмссөн. А тэнд очих уу? Аа, тэгээ. Тэгээд. Байн самбар. А, энэ шүү. А, энийг хийж үзсэн юм лээ. За, баруунаараа спиннергээ бөмбөгөө татлаа. Аа, за. Окей. Энэ дээр орсноо ингээд тэн дээр арай өөр болчлоо. Арай өөр болчлоо. Энэ дээр эргэлээ. За, саяных одоо бараг л тий. Окей. Татлаа. Кросс хойдоо гарлаа. Аа, за. Баруун кросс зүүн ар талаар гарлаа. Ball fake хийгээд эргэж аваа. Ар талаар гарлаа. За, нэг үзэх үү. За, тэгээ. За, үзэх. Одоо гоё кроссоор жоохон гоё талаас тэгээд төвлөө болчих гээд. Э, энэ дээр алдчихлаа. Баруун талаар гоё step back хийж. Заарсан уу? Хардлаа. Oh, this guy can jump. За, тэгвэл хойноос нэг медалч. За, өнөөдөртөө нэг ингэсгээд болъё доо. За, шүү. За, Rucker Park Шанхай баяртай. Бас гоё л хорхоогоод авчлаа тий. Яа, энэ арай арай өөр хүмүүс. Вай. Яг хөөрхөн юм байна. 16. Биш ээ, 4 3 12. 12 тий. За, юу Шанхайд ер нь тэр нөгөө нэг Хончаогийн тэрүүгээр явж байхад Rucker Park гэсэн ийм яг ийм улбар шар логотой ийм төвд байгаа гэсэн байхгүй. Тэгээ би зүгээр доторх нь яг юу вэ болдоо миний нөгөө мэддэг Rucker Park чинь зөв нөгөө сагсын талбай шүү дээ. Тэр л юм байх гайл бодож ирсэн чинь энэ чинь бүр спортын юм комплекс байт юм байна. За, энд дээр бильярдтай юм байна. Чи бол 9 ball-ыг 9 цохино үстэй. <laughs> Наа чи бүр бээлий мэлийтэй аим шүү дээ. Өөрийн юм бүр бээлийтэй сохор мохортой. Тэр нь машинд нь бээлий явж ирсэн. Аа? Багажинд нэг бүх тоноглоод нь хөрвс бүгд бээлий мэлий. Байгаа юу? Байгаа шүү дээ, тий. За, тэнд золооны клубтэй юм байна тий. Membership-тэй болвол тэгэл энд ирээл байнга өглөө гүйгээд бэлтгэл хийчихвэл амар юм. Тий. Теннисний төрлийн ийм сэлэлтэй спортууд чинь гоё байхгүй нөө хоорондоо холилдохгүй учраас. А, boxing энэ нөгөө fighting club. Нагаа ороод ганц үзчих юм уу? Чи бол нэг нэг спарринг хийчихлээ. Тий. Чи ороод бас хичээл зааж магадгүй шүү дээ. За, ямар ч сайхан хөлсөө гаргачлаа. Тэглээ. Ямарсан буудал руу явцгаая тий. Гоё юм байна энэ талбай ёстой гоё. За, ингээд шинэ талбай үзсэндээ маш баяртай байна. Тэгээ дараагийн влогоор уулзцгаая. За, миний энэ таавчгийг за хойд талаар яг орж тааралц. Манай Симоныхан ч бас тулцсан мэдрэмжтэй шүү дээ. Бид нарт яг зоонтой хэрэг болно гэдэг.